Эрдэнсээр овлсон эрдэнтчүүд, орхончууд та бүхэнд сар шинэ мэндийг өргөн төвшүүлье. Та бүхэн маань тарган тавтай орж, тавлаг сайхан аварцгааж байна уу? Өлрөн одож буу гахаа жилд эдийн засгийн өсөлтөд чадвараар улстай тэргүүлсэн Эрдэнт хотын цаашдын хөгжилд түлхэц болох олон асуудлуудыг шийдсэн, амжилт хүртээлээ дуурсгасан ийм сайхан жил болон өлрөн одож байна. Монголчууд бид хулгын жилийг ховтой хүмүүс үзнэ гэж бэлгшээ ярьдаг. Тэгвэл ирж буу төмөр хулгын жилд орхончууд, эрдэнтчүүд маань илгээрээ инх амгалан, төрлөөрөө төвшин амгалан, өвчин зовлонгүй хүн бүхний сансан хүсэл сэтгэлчлэн бүтсэн сайхан жил болохыг үлжийтэй ирүүлэг өргөн дэвшүүлье. Орхончууд та бүхэн маань сар шиндээ сайхан шиндээрээ.